баярлалаа. Энэ байнгын хорооны эцсийн хил хязгаарлалт дээр бас маш чухал заалт орж ирж байгаа мөнгөний бодлого 21 онд баримтлах төрөөс баримтлах мөнгөний бодлогод. Цар тахлаас үүдсэн эдийн засгийн хүндрэлийн үед импортыг орлох, экспортыг төрөлжүүлэх, хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүний үйлдвэрлэлтийг нэмэгдүүлэх, эдийн засгийг идэвхжүүлэхэд чиглэсэн мөнгө, санхүү, төсвийн бодлого хэрэгжүүлэх гэж. Энэ бол хамгийн одоо чухал заалт. Урд нэм заалтыг нь ордоггүй байсан. Энийг бол дэмжиж байгаа. Хамгийн гол нь одоо энэ чухал заалт маань амьдрал дээр бодитоо хэрэгжээсэй. Хэрэгжүүлэхин тулд бас мөнгөний бодлого, төсвийн бодлого ажи уйлдуулах, засгийн газар Монгол банк нь одоо хэрхэн одоо ажиллаа төлөвлөж ажиллах. За энэ заалтыг бас оруулж ирж байгаа бас манай байнгын хорооныхан баас ямархуу одоо бодлого гарах хэмжээ хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа вэ? Энэ заалтаа яаж амарлуулах вэ? Яаж үр дүн гаргах вэ? Энэ дээр нь тодорхой бас хариулт өгөөч. Яагаад вөхөр яг сая одоо гүшүүд маань ярьж байгаа тийм. Ерөөсөө Монгол улсын эдийн засгийн уул урхаа дээр л толгуурлаж байгаа. Уул урхаа бүтээгдэхүүн бол нөхөн сэргээгдэх ухаал гараалаад алга болчихдг. Тэрийгээ бидний түүхээр нь гаргаж байгаа. Малын гаралтай түүхэд хөдөө аж ахуйн гаралтай түүхэд бас бүгдэн түүхийг гаргаж байгаа. Яаж нэмэ үр төг шингээх вэ? Боловсруулах уу? Хагас боловсруулах уу? Үүний дагаад ажлын байр бий болох уу гэдэг нь бас Монгол улсын төрийн бодлого толгуурлах ёстой, жиглэх ёстой. Тэгэхээр нөхөн сэргээгдэх баялаг болсон нь хөдөө аж ахуйн гаралтай түүхэдээ, малын гаралтай түүхэд арьс шир, ноос ноолуур одоо тийм мах сүү одоо юу гэдгийг. Энэ бүгдээ яаж нэмэ үр төг шингээх вэ? Гэдэгт засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр тус тодорхой зорилт тулсан. Тухайлах юм бол дарханд одоо 10 сая малын гаралтай түүхэдээ боловсруулъя. Аж үйлдвэрийн цогцлол байгуулъя. Энэ дарханд байгуулах цогцлбор дээр төвийн болон зүүн бүсийн 10 сая одоо малын гаралтай түүхэд арьс шир, ноос ноолуур одоо мах сүү одоо байвар бүтээгдэхүүн гэдэг бүгдийг боловсруулдаг болъё. За баруун бүсийнхийг бол одоо ховд аймагт малын гаралтай түүхэд боловсруулах үйлдвэр байгуулъя. Эндээ баруун бүсийн одоо баруун аймагуудын малын гаралтай түүхийг энд боловсруулах гэсэн бодлого гарсан. Энэ маань хэрэгжих юм бол үндсэндээ бол олон үйлдвэрүүд үүдэн нэ. Олон хүн ажлын байртай болно. За мөн одоо нөгөө малчтын одоо хямд үнэтэй өнгөө болчиход байгаа арьс ноос ноолуур үнцэнтэй болно. Орлого нэмэгдэнэ. Нэг талтаа одоо тийм ард иргэдийн маань орлого нэмэгдэх нь малчтын. За нөгөө талтаа бол олон үйлдвэрүүд үүдэнэж олон үйлдвэрүүд байгуулагдаж олон мянган хүн ажилтаа болно. Ажилтаа орлоготой болно, цалинтай болно. Ийм л юмуд бол хийж хэрэгжүүлмээр байгаа. Инкийн тулд одоо энэ заалт бол маш одоо зөв заалт орж ирсэн байна. А ганцхан одоо яг бодиттой амьдрал дээр хэрэгжүүлэх талаар бас манай төсвийн маань бололцоо олгонд маш бага байж байгаа. Тийм болохоор мөнгөний бодлогоор бид нар бас тийм үү энийг хэрэгжүүлэх шаардлагатай байгаа. Энэ дээр одоо бас их жил одоо яг энэ заалтыг хэрэгжүүлэх тал дээр Монгол банк манай эдийн засгийн байнгаар бас хэрхэн яаж ажиллахаар бодлого төлөвлөж байгаа энийг асууя. За замлын гомбатар гүшүү. Эдийн засгийн байнгаар ондорох асуултанд хариул. За бямц цагт гүшүүний асуултанд хариулъя. Бямц цагт гүшүүнд баярлалаа. Яг энэ оруулж ирж байгаа заалт бол бас Монгол банкныхан бол нэг дуртай бол биш байгаа юм. Монгол банкны хийх ёстой ажил бас цар хүрээнээ салсан байна гэсэн. Гэхдээ яг ажлын хэсэг юу гэж тайлбарлаж байгаа вэ гэхээр Монгол банкнд болоод засгийн газарт их хурл байнгын хороноос өгж байгаа даалгавар шүү. Энэ хүрээнд ажиллаж одоо наад экспортоо нэмэгдүүлэх одоо гишүүн болгон хэлж шүү дээ. Айша одоо барьж чаддгүй. Монгол банкны хамгийн гол асуудал шүү дээ гэж. Тэгэхээр энэ талар одоо Монгол улс ирээдүйд импортыг орлох, экспортыг одоо дэмжих ийм үйлдвэрийг байгуулах энэ талын бодлогыг 21 онд төлөвөө дэмжиж ажиллаач гэсэн ийм даалгаврыг өгч байгаа. Түрүүн одоо гишүүд бас хэлсэн төсвийн бодлого, мөнгөний бодлого хооронд ойлтхгүй байна гэж. Энийг ойлтуулах талаар нь бас хамтарч ажиллараа гэсэн ийм чиглэлийг бас өгч байгаа. Гэтэ энэ гадаа мөнгөний бодлогоор дамжуулаад ганцхан Монгол банк биш засгийн газар ч гэсэн энэ бодлогыг хэрэгжүүлэх талаар ажиллах ёстой гэсэн ийм чиглэл өгч байгаа. Тэгэ энэ талаар бид тодорхой хуулиудад бас өөрчлөлт оруулахыг төлөвлөж байгаа. Монгол банк одоо та мэдж байгаа одоо банкны тухай хуулиудад өөрчлөлт орж байгаа. Хоёр ч хуулинд өөрчлөлт орж байгаа. Сая одоо хэлцэх хэсэг нь их хурлаар хилцэгдээд одоо байнгын орон дээр ихний хилцүүлэг одоо хийгдэд явна. Ажлын хэсэг гарч байгаа. Ажлын хэсэг байгуулагдсан байгаа. За мөн одоо хөрөнгийн зах зээлийг дэмжих талаар хөрөнгийн зах зээлийг дэмжиж Монгол одоо банкны Монголын одоо мөнгөний бодлогууд тогтвортой өрөөнд явна гэдэг талаар. Монгол арилжааны банкнуудын үйл ажиллагаа ч гэсэн одоо хөрөнгөний зах зээлтэй уялдах ёстой гэдэг талаар ганцхан банкыг шүтсэн асуудлаар биш одоо хүмүүс одоо сонголттой байх хэрэгтэй. Хөрөнгийн зах зээл,
мөн банк гэсэн сонголттой. Ер нь явж явж ер нь банкнаас зээл авах гэдэг бол ер нь нилээн одоо асуудал нь хүндэрсэн газар банкнаас зээл авдаг шүү дээ. Уул нь бол хөрөнгө хөрөнгийн зах зээлээс босох ёстой. Энэ боломжийн одоо компаниудад болоод эдийн засаг бизнес эрхлэгч нарт олгож өгхийг одоо бид энэ хуйлуудаараа оролдож байгаа. Таны асуултанд одоо товчхон хариулах юм байна. Баярлалаа. За одоо эрхэм гүшүүн Багагийн Батмаа